Хородороо нисдэг хүн харадуулаарай. Энд тэндгүй инээд бяхаг эрхэм нандин хүүхдүүд баялан. Энэ бол мөнхийн хотхон эргэлзээгүй бидний лотны найз. Хүүхэд бүрийг хайрлан би, хөгжөөн баярыг түгэн би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгэн. Бид бол хааны хүүхдүүд, хаан улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон Инээсэлээ. Мөнхийн хотхон Бидний найзууд. Мөнхийн хотхон Итгэж найдвар. Мөнхийн хотхон Үргэлж хамтдаа. Тэрийг хатаа нисдэггүй нааш ирж юм. Хөө шудархан басан ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотод итгэж чинь. Тийм байна, ямар гоё юм бэ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Мөнхийн отгон нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр бидэнтэй хамт байгаар сувгаа тохируулсан бүх хүүхдүүдэд баярлалаа. Найзуудаа, нэрээ би нэг гоё сонирхолтой элэв сурсан. Та нар тэр элбээ үзүүлье заяа. Анхаарлаа наашаа хандуулаарай. Эхэллээ шүү. Элэвчин шүүдэрхэн. Хүү. Гараад ирсэн. Мундаг байна би. Шүдэрхий. Хүй сайн нэстэггүй. Сайн уу шүдэрхий? Хүй хүй нэстэггүй. Би сайн нэг өнөө чиний зааж өгсөн элбийг үзэж таньдтай үзүүлсэн байхгүй юу? Аха. Гэтэ ерөөсөө сайн үзэж чадсангүй. Чи нэг Тийм үү? хийгээд За, үзүүлчихөө. чи барьж байгаарай. За тэгье. За. За. Нэстэггүй хийхээр мөр инээд талаад юм аа. Тийш тийм нэстэггүй. Хороогоо цахих хэрэгтэй байсан шүү дээ. Тий, Би ингээд хороогоо цахих юм аа. Хорогоо амандаа ижиж ажиллаж исэн амаа амтгүй юм бэ гэдэг буцаа гаргаж байгаа байхгүй. Дахиад нэг үзэж чадах уу? Дахиад оо. А биш ээ, би амруугаа хийсэн. Аа, баярлалаа. Нэстэггүй идэж байлаа. Хүн Шүдэрхий. Би сая гадаа тоглож исэн байхгүй юу? За. Тэгсэн чинь гурван хүүхд төрж ирээд надтай зүг тоглоё гэдээсэн. Тэгэхээр Тэгсэн чинь яг би ингээ айгаад миний бөмбөгийг миний машин булаах гээд байгаа юм шиг санагдаад тэгээ шууд гүүгээ өрөөд ирсэн. Өө чи хам тоглохгүй. Хм? Хам тоглохгүй байсан бэ? Чамаа хүүхдэд яг гисэн баха. Хөөх нисдэггүй явж штэ. Нисдэггүй да хам тоглоё гэсэн чи цутаа гураад ирсэн биш үү? Оо тэгсэн болов? Яг тэгсэн байна да. Оо. Тэд нар яг чамааг хараад баярлаад нисдэггүй байна гэл гэсэн чи чи бүгдээр олоолаа гүгээд ирж ин гэдэг. Тий би айцсан байхгүй. Хэрвээ нэг нэгээрээ хурж ирээд надтай тоглосон бол би айхгүй байх байсан. Тэгээд би бас дээрэс нь айснаас гадна би тэгтээ нэх айгаагүй л дээ шүдэрхээ. Би зүгээр тоглоомоо харамлсан юм уу? Өө тийм үү. Тэгээ чи айсан гэд худлаа ярьсан юм шүү дээ тий. Гэхдээ би жоохон айсан. Энэ жоохон ингээ томуулдаг шилээ харах юм бол харагдана. Аа тэгвэл ийм жоохон айгаад тэгсэн мөртлөө ийм том машина харамлцсан юм уу? Тий. Тийм үү. Гэтэ нисдэггүй хүүхдүүдээс юм харамлаад ганцаараа тоглосон чи ямар байсан? Жоохон уйтартай байсан. Ухаагац дээ. Аа. Хөө нисдэггүй чи гитараа аваад өгдөө төхөө хоёлаа хамт гоё дуудуулъя. Дуудуулъя. Тэгээ. Ганц. За би энийг газ өрөнд оруулаад тавьчих. Найзуудаа та нар ер нь хин нэгнээс тоглоом харамлдаггүй. Харамлсны дараа та нар өө хам тоглодог байж тээ гэж санагдaltaгүй. Тэгвэл одоо бид нар хамтаа нэг дуудуулцгаая. Тэгээ дараа нь та нарын бодол өөрчлөлтөө хаа гэж бодож байна. Одоо нисдэггүй. Би дуулна. Чи намайг сонсоод дараагийн данс нь хамт дуулаарай заяа. За тэгээ. Али маму надаас алаг бөмбөө өгөөч гэд гуйгаад байхад нь тоохгүй би гүгээд ирсэн юм да. Тоогүй ч юм болбоо да тоглогч байж дээ. Маму дүүмэн надаас машина өгөөч гэд гуйгаад байхад нь тоохгүй би гүгээд ирсэн юм да. Тоогүй ч юм болбоо да тоглогч байж дээ. Шүдэрхээ. Ээ. Наач миний тухай дуу байна. Нистэкогийн тухай. Чи албаар энэ дуу сонгосноо те? Тэгсэн. Намаа найзаасаа тоглоомоо харуулсан гэхээр чи шууд энэ дуу миний талгаад орж ирсэн байхгүй юу? Шүдэрхээ. Гэтэ Би найзаасаа тоглоомоо харамлна гэдэг чинь муу зүйл үсттэй. Муу зүгштэй нисдэггүй. Гэтэ- Өөртөө байгаа тоглоомороо найзуудтайгаа хамт гоё бүгдээрээ азаргалтай тоглол бүр гоё штэ. Яагаад саяны дуу харин илүү хөгжилтэй байгаа юм бэ? Яагаад гэвэл хүүхдийн дуу болохоор тэр хаа. Миний бодлоор энэ дуу яагаад найзаасаа тоглоомоо харамлчаа гэж харамсаж байгаа. Тэгээд дараа нь тоглоно гэж бодсон хүүхдийн дуу хаа. Чи ч гэсэн дараа нь тоглоно гэж бодож байгаа үстэй. Аа. Тэгээ энэ дуу надад тэгж бодоход хэрэглээ. Одоо тэр хоёлаа хамтаа дуулаад найзуудтайгаа бас хэлж өгдөг хөө. Найзуудтай тэгье. дууныхаа утгыг. Гэтэ хоёлаа тоглодог байж үдэ гэдэг хоёр удаа дуулъя. За тэгээ. Али маму надаас алаг бөмбөө өгөөч гэд гуйгаад байхад нь тоохгүй би гүгээд явсан юм да. Тоглож ил болов да тоглож байж үдэ. Тоглож юм болов да тоглож байж үдэ. Мамууд өмнө надаас машина өгөөч гэд гуйгаад байхад нь таахгүй би гүгээд явсан юм да. Тоглож юм болов да тоглож байж үдэ. Тоглож юм болов да тоглож байж үдэ. Одоо би дуулъя. За. Али маму надад алаг бөмбөгөө өгөөч гэд гуйгаа байхад нь харамлаа би гүгээд явсан юм да. Тоогүй юм болов да тоглогч байж үдэ. Тоогүй юм болов да тоглогч байж үдэ. Баяр хүргэе. Үгүй. Чи найзуудаас тоглоом харамлахдаа юу гэж хэлдэг вэ? Тоглоомоо харамлахлаар юу? Ихэнхдээ гүгээ явчихдаг. Гүгээ явж тийм үү? Юу ч хэлэхгүй. Тоглоом өгөөч нисдэггүй гэх юм чи. Би тэгж хэлхээс нүнгүүчдээ шүү. Тийм үү? Би алгаар яадаг гэж. Би тоглоомороо тоглохгүй гэж яваад өгдөн шүү дээ. Тийм үү? Тэгсэн мэтлээ тоглоомоо аваад уу? Тийм. Гэхдээ одоо дахиж тийхгүй. Нисдэггүй чи ч гэсэн битээ тэгээрэй заяа. За. Хоёлаа гоё. Мөнхийн отгоныхаа олон хүүхдүүдтэй хамт тоглоомороо тоглоод хүүхдүүдтэй гоё баяр хөөргийг бэлгэлнэ. Аа. Хоёлаа дууга дахиад дуулъя. За тэгээ. Одоо хоёлаа дууга маш хурдан дуулж үзгүү. Маш хурдан. Тийм. Гүү, хоёлаа харин ч бүр удаан дуулъя. За яах вэ? Чинээгээр олъё. Али маму надаас Алаг бөмбөө өгөөч гэд гуйгаад байхад нь хаахгүй би гүгээд явсан юм да. Таагүй ч юм болов да тоглож байж үдэ. Маму минь надаас машина өгөөч гэд гуйгаад байхад нь хаахгүй би гүгээд явсан юм да. Таагүй ч юм болов да тоглож байж үдэ. Одоо хоёлаа бүр амар хурдан дуулъя. За, тэгье. Алин боо надад алаг бөмбөгөө өгөөч гэд гуйгаад байхад нь хаахгүй би гүгээд явсан юм да. Таагүй ч юм болов да тоглож байж үдэ. Таагүй ч юм болов да тоглож байж үдэ. Би алдчихлаа. За одоо хоёрдугаар бодгийг хоёлаа алдахгүй. За тэгье. Маму дүүг надаас машина өгөөч гэд гуйгаад байхад нь тоохгүй би гүгээд явсан юм да. Таагүй ч юм болов да тоглож байж үдэ. Таагүй ч юм болов да тоглож байж үдэ. Тага сонирхолтой байна тийм ээ нисдэггүй. Хоёлаа өшөө хурдан доолох гэсэн чи би тийм хурдан тоглож чадахгүй байхаа. Би ч гэсэн тийм хурдан бол магадгүй үзэгч найзууд маань шүүдрэх нисдэггүй хоёр юу хийгээд байгаа юм болоо гэж гайхаж магадгүй. Гэтэ ямар тач шүдэрхээ. Найзаасаа дахиж би тоглоомоо харамлж яахгүй. Би ч гэсэн тоглоомоо харамлаж яахгүй. Найзуудаа та нар ч гэсэн би бинээсээ тоглоомоо битгий харамлаарай. Харамлах муухай шүү. Яг үннийг хэлэхэд найз нар маань байхгүй ганцаархнаа тоглоомоор тоглох жоохон уйдгартай байдгаа. Тэгэхээр тоглоомноос илүү найз чухал юм шүү найзуудаа. Тийм учраас найзуудтайгаа бүгдээрээ хамтаа тоглоомоо хуваалцаж тоглолцгоё. Ингээд өнөөдрийн мөнхийн отхон нэвтрүүлэг үүгээр өндөрлөж.